Өнөөдөр Монгол даяараа ганц л тулаанчийг хүлээж байна. Түүний нэр Баатархүүгийн инх оргил. Баатархүүгийн инх оргил дэлхийн чансаад дөрөвт бичигдсэн Монгол тулаанч. Түүнийг танигдуулах эхлэл нь Fiscal Age Show. Улсын ерөнхийлөгч хүртэл тэднийг хүндэтгэлтэйгээр хүлээн авсан. Монгол хүний суур давуу тал эцэшгүй тэсвэр төвчээр. Тэр өглөө уурхайд ажиллаад шүн бэлтгэл хийдэг байсан. Би гэр бүл, багийнхан Монголынхоо төлөө тулалддаг. Түүний эсрэг зогсох хүн дэлхийн аварга Фабрисио Андради. Энэ тулаан түүний бүх замлын оргил мөч. Нүүдэлчний тэсвэр Бразилийн техниктэй тулна. Энэ бол ганц тамирчны биш, бүх Монголын тулаан. Тулаан 10 цагаас эхэлнэ. Инх оргил бол хамгийн сүүлийн оргил тулаан. Монгол тулаанчаа дэмжиж байвал лайк дараад subscribe хийгээрэй.